За тэгэхээр энэ төсвөрийн мэдээлэл дээр өмнөх оны онуудын тоонуудыг л нэг баг баг өөрчлөлт тавьсан төлөвсөн харагдчаа. Тэгэхээр энэ үн тоо хэмжээнээсээ өөр ер нь ямар төсөөллүүд, ямар шин арга хэлбэрийг одоо хэрэгэлсэн юм бэ? Энэ мэдээллийг гаргахтаа. За тэгээ хамгийн гол одоо үе чинь бол цар тахлын эдийн засаг шүү дээ. Тэгээ цар тахлын эдийн засгийнхаа онцлогийг ерөөс огт тусаагүй харагдаж байна. Гадаад үрийн нэмэгдлийнхаа эрсдэл, ханшийн эрсдэл, инфляцийн эрсдэл. Тэгээ би нэг дөрвөн тодорхой зүйл асууя. Нэгдүгüрт энэ дунд хугацааны хөгжлийн төлөвлөлтөд зайлшгүй одоо бидний авч үч хөтсөн зүйл бол энэ хөрш орнууд манай одоо гол эдийн засгийн гол түнш, гадаад худалдааны түнш, хятад, Оросын энэ эдийн засгийн хөгжлийн бодлого нөлөөг ер нь хэрхэн тооцсон юм бэ, тусгасан юм уу? Хоёрдугаарт энэ төрийн өмчийн компаниудын ашигт ажиллагааг нэмэгдүүлнэ гэсэн байгаа. Энийг яаж нэмэгдүүлэх юм? 24 өнгөд хідэн тэр бумын одоо нөлөө үзүүлнэ гэж тооцсон. Энийг бүгдийг нь хаах юм уу, зарах юм уу, яаж ашигт ажиллагааг нэмэгдүүлэх гэдэг их чухал асуудал болчиход байна. Гол одоо манай эдийн засгийн жинхэнэ мэрж одоо паразитлж байгаа юм чинь ашиггүй төрийн өмчийн компаниуд байгаа. За дөрөвдүгт асуудал бол энэ газрын төсний хэмжээг нэлээд буурхаар орж ирсэн байна. Энэ ер нь яагаад ингээд буурч орж ирсэн болоо, гол шалтгаан нь юу юм блээ гэдэг ийм дөрвөн зүйл асууя. Тэгээд ер нь энэ тооцоог хараад байхад бараг 3 татвар 3 иргэнд 1 төрийн албаа хагч оногдохоор байгаа. Үйлбэл маш өндөр байна гэсэн үг. Манай төсвийн зарлага бол хэтэрхий өндөр байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид реформын чанартай өөрчлөлт хийхгүй бол эн чинь бас л шууд бус утгаараа халамж байхгүй. Баахан хэрэггүй төрийн албаагч тижээгээлээдэг, тижээгээлээдэг. Гэтэл татвар төлөгчт нь нуруунд дээрх ачаа нь хүндрээлээдэг ийм асуудал байна. За тэр гадаад өр дээр бол одоо бид нэр ирэх 3 жилд нэг 3 тэрбум орч. За чимдийн хөл бодор төсвийн байнгын дараах асуулт дээр болно. За засгийн газрын хувьд бол энэ хөрш орнуудынхаа эдийн засаг дэлхийн эдийн засгийн өсөлтийг бол нэлээд тооцож оруулж ирсэн байлээ. Бүгд найрамдахад тар тусын эдийн засаг бол нэг дунджаар 6% өсөлт гэдэг бол энэ 21 онд 8.4% өснө гэж тооцсон юм байлээ. А тэгээд тэрүүнийх эффектээр 2022 онд бол эдийн засгийн өсөлт нь 5.6% байхаар тооцсон. А харин Оросын холбооны улсын эдийн засгийн бол ийм доктортой 3.8 овын өсөлттэй өснө гэж хэлсэн. За урд дүм нь бол Оросын эдийн засгийн дунджаар 2% өсөлт өгдөг гэснийг энэ жил энэ сангийн аам 3.8-аар тооцож байгаа нөгөө эрдэс баялагуудын үн, ашигт малтмалын үн өндөр байхаар байгаатай холбогдуулж ингэж өндөр тооцсон. Тэгэхээр Орос хэдтгээд манай гол түншүүд эдийн засгийн өсөлт нь өндөр байгаа учраас Монгол бол дагаад эдийн засгийн өсөлт нь бол өндөр байна гэдэг ийм одоо тооцооллоор бол хийсэн байгаа гэдэг хэлээ. Тэгэхээр үндсэндээ одоо төсвийн хүрээний мэдээллүүдийг хийхдээ энэ ер нь ямар юу н онцлог байна уу гэдгийг үзэхээр миний хувьд бол засгийн газрын зүгээс бол энэ ирэх 3 жилд нэлээд тэмх хатуул үүрэг авч байгаа. Сая энэ коронавигийн дэлхийн улс орн даяараа одоо зардал нэмэгдсэн, төсв засгийн газар өрн нэмэгдсэн ийм үед одоо яг төсвийн доктортой байдлын хуулиуд дээр заасан тэр үзүүлэлтүүдэ барихыг хичээж чармааж тавьж орж ирсэн байлээ. Энэ бол яг үнэндээ бол засгийн газрын хувьд бол амаргүй тийм хатуу өндөр босго юм байна гэж би бол харж байгаа. Үнэхээр засгийн газар одоо яг эндээ энэ үзүүлэлтүүдтэй бариад төсөө хийгээд үйл ажиллагаагаа явуулбал одоо баяр хөөрөхөөс өөр аргагүй л гэдгийг би хэлмээр байна. За дараа нь бол төрийн өмч тааж ахуй нэгжүүд байгаа. За төрийн өмч тааж ахуй нэгжүүд дээр засгийн газар бол өмч төрийн өмчийн одоо бүтцэн өөрчлөлтийн үндсэн чиглэлийг бол утгахгүй оруулж ирэх байх. Хөрөнгөний биржээр тодорхой хэмжээг нь хувьчлаа явуулах болов уу гэж бодож байгаа. Энэ дээр зүгээр нэг юм хэлэхэд төрийн өмчийг бүхэлд нь одоо бас харлуулах тийм зүйл хэрэгтэй ирэхгүй баха. Энэ коронавигийн үед бол зарим төрийн өмчт ажих нэгжүүд бол хариуцлагатай сайн ажиллаж байгаа. Нийгмийн үүргээ сайн биелүүлж байгаа гэдэг би бас хэлий. Гэхдээ төрийн өмчт ажих нэгжүүд дээр авах тэр реформын шинж чанартай арга хэмжээнүүдийг бол 21 онд авчиж үр дүн 22 онд гарна гэдэг засгийн газар мэдчихэж байгаа болов уу гэж бодож байгаа. За төрийн албан хаагчдын хувьд бол цэгцлэх ийм ажлуудыг бол цаашаа мэдээж хийгдээд явна. Төрийн албан хаагчдаас илүү хариуцлагатай байх, зарчимтай байх, ёс зүйтэй байх, өндөр үр дүн гаргаж ажиллах ийм шаардлагууд бол
тавигдаад реформ болгон салбар салбар дээр хийгдэт явагдана гэсэн юм бодолтой байгаа. Заатан төв шүү. Энэ одоо ирэх 3 жилд 3 тэрбум дам долларын үр төлнө. Тэгэхээр энийг бол одоо яг эдийн засаг өөрийнхөө өвчин одоо чадлаар бол төлөх л үнэхээр хүндрэлтэй. Тэгэхээр энийг одоо зээл авч төлөх юм уу? Ер нь ямар маягаар энэ ирэх 3 жил гэдэг чинь одоо өнөө маргашгүй төлөх. Энийг ер нь ямар маягаар төлөхөөр тусгасан юм бэ? Тэр түрүүн би төрийн өмчт компаниуд дээр үнэхээр би бүгдийг нь бол хавтгааруулж хэлээгүй. А ер нь энэ их хурлд байгаа маш олон гишүүдээс удаа дараа энэ ямар ч одоо ашиггүй үрлэгэн байдаг энэ төрийн өмчт компаниудыг цэгцэлнэ гэсэн. Тэгэхээр энэ дэр тодорхой тийм одоо тишнээн тэр бумын нөлөө үзүүлнэ гэсэн тийм тоо төсвийн энэ юм суусан болов уу? Энийг сангийн ам хариулж өгч чадах уу? Эсвэл зүгээр л дандаа л сайжруулнаа, болгоноо, хийнэ гэл нөгөө л лоозонгийн өгнүүд чи яваад байгаа юм. Эсвэл яг тодорхой тийм тоо бай За төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн хувьд бол тэр бүтцийн өөрчлөлт одоо хувьчлалын үндсэн чиглэл улс их хурл дээр гарч ирсний дараагаар бодтой бол тооцоо хийгдэж явах. А наан нь бол бас тэр юун бичиг баримт нь их хурлаар орж батлагдаагүй байхад бол бас амаргүй тооцоо хийхдээ юм их амаргүй болов уу гэж юм бодож байна. Тэгээд их хурл дээр энэ бодлогын баримт чинь орж ирэх үед бол илүү нарийн яригдаад явах хэвээр. Их доотон дэх гишүүн тантаа санал нэг байгаа. Төрийн өмчт аж ахуйн нэгжүүд дээр ер нь одоо бас энэ үйлчлэгч баг хэдэн жил вэ? 8 орчим жил үндсэндээ энэ бүтцийн өөрчлөлтийн бодлогогүй нэг ч алхам хийгдсэнгүй шүү дээ. Тэгэхээр одоо бид нар хийх цаг нь бол мөн гэдгийг би бол энд онцолж хэлмээр байна. Үндсэндээ санал нэгтэй засгийн газар төрөгө боловсруулад оруулаад ирээд ирэх нь зүг баха гэж бодож байна. Зүгээр Захмаар Хүрлбаатарын болгонд байгаа шүү. А за Хүрлбаатар сайд байнга орон дор нэмж хариулна. За ер нь дэлхийн улс орнууд бол энэ үр зээлийг ер нь яаж явдаг юм бэ гэх нэг тодорхой хугацаанд бонд гаргаад шийдээд явдаг. Тэгээд 2019 онд улсын хурл Монгол улсын дунд хугацааны үрийн стратегийг бичиг баримтыг бол баталсан юм байна. Энэ бичвэрмтэнтэй одоо энэ үрийг яаж шийдэх тухай бол маш тодорхой оруулаад их хурд батлаад өгсөн. Энэ юу гэхээр за ямар нэгэн хэмжээний өөр байлаа гэж бодоход тэрүүн дээр нь тодорхой хэмжээг нь бол бонд гаргаад явна. А тодорхой хэмжээг нь улсын төсөв дээрээс мөнгө тавьж төлнө. А зүгээр бондыг бондоор гаргаад төлөө яваад байвал яг өөрийг нь дарамтгүй тэгсэн мөртлөө нийгмийн өмд болгондод байгаа асуудлуудаа шийдэд байх байлаа ч гэсэн өрийн хэмжээнд буухгүй байдаг. Тэгэхээр тодорхой хэмжээг ингээд төлөө яваад ивэл өрийн хэмжээ буураад яваад байна гэдэг ийм стратегийг бол улсыг бол батлаад өгчихсөн. Яг түүний дагуу бол засгийн газар үйл ажиллагаа